Улсын хурлын дараа ирэх юм биш үү те. Монгол Улсын засгийн газараас 2021 оны 6-р сарын 30-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн хибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын жуулганы 2021 оны 11-р сарын 19, 12-р сарын 3-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлцэж эцсийн хэлэлцүүлгүүд төлөвлөхээр аюулгүй байдал гадаад бодлогын болон инновац цахим бодлогын байнгын хооронд шилжүүлсэн билээ. Хибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед эрүүгийн хуулийн 26-р бүлэг хибер аюулгүй байдлын эсрэг гэмт хэргийг бүхэлд нь өөрчлөлт найруулах санал дэмжигчтэй холбогдуулан эрүүгийн хуулийн 26-гийн 1-р зүйлийн 6-гийн 2-р заалт 26-гийн 2-р зүйлийн 2-ын 2-р заалтын холбогдох гэмт хэргийн хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын үйл ажиллагааг тануулын байгууллага явуулахар тусах нь эрүүгийн хэрэг кэн шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг санаачилсан боловсруулаа. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ажиша бүх хуулийн төслийг боловсруулалттай холбоотойгоор тагнуул цагдаа зэрэг хүчний байгуул цахим орчинд гэмт хэрэг илрүүлэх нөхцөл байдал, техник хэрэгсэл, хүний нөөц шаардлагатай хүчин зүйлс бэлэн байгаа хэсэг талаар Улсын хурлын гишүүн Ган Хуйг нэгдсэн үндэсний байгууллагын хибер аюулгүй байдлын талаарх олон улсын гэрэлсэг нэгдэн орох хибер очин гаднаас халдлага үүсгэсэн тохиолдолд эрүүгийн ямар шийтгэл оногдуулах бусад орнуудтай хэлэлцээр гэхээр судалж байгаа хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Эрүүгийн хэрэг гэн шийдвэрлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 заасны дагуу зөвлөөрээр хэлэлцэж санал хураалт явуулахад хурлаанд орсон гишүүдийн олонг дэмжсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй саналын томьёол гараагүй бөгөөд хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцсэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гурмын саналыг Улсын хурлын гишүүн учрал гаргасныг байнгын хорооны гишүүдийн олонг дэмжлээ. Аюулгүй байдал гадаад бодлогын болон цахим инновац цахим бодлогын байнгын хороодын хамтарсан урлаанаас гаргасан хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан дараах санал дүгнэлтийн таавахын дараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан дараах аюулгүй байдал гадаад бодлогын болон цахим инновац цахим бодлогын байнгын хорооны хамтарсан урлаанаас санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцсийн батлах үеийг таавахнаас хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух